Sem neutrófílar. Тийм амтлис болон тавлын нэвтрүүлгийн хөтлөгч танд цагтаа бичих хүчин. Сайн байна уу? Юуны өмнө Тийм амтлисийн тавлын нэвтрүүлгийн хамт олонд шинэ оны мэндийг хүргэж, ажилтан амжилт амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Чомбоо огтой цэцэг маа миний бие нь төрсөн ах чомбоо огтой нэргүү гэж 1957 онд төрсөн ахыхаа ганц хүүг нь болох нэргүү огтой алтан шагаа гэж хүүхдийг олж уулзах гэж бодсоор 36 жил болсон байдаг юм аа. Уулзаж чадахгүй байсаар өдий хүрсэн юм. Миний ах нэргүй нь 1988 онд хүүтэйгээ очиж уулзсан гэдэг юм. Өөрөө 1988 онд уулзаж ирээд урхан болсон юм аа. Ээж ахынхаа мөрөөдөж явсан хүслийг биелүүлж үр удам өндэс мөчөр удам ухсаагийн танилцуулж уулзах нэгэн сайхан өдөр мөрөөдөл минь хүсэл минь биелж ерөөл тавлангаар уулзуулж өгнө гэж загтал бичиж суунаа. Уншигч тавлын төрлийн хөтлөгч гэрэлмад загтал бичигч цэцэг маа. Барилга үзвэртэй тавлын нэвтрүүлгийн оны анхны дугаараа өмнө говьмгийн эргэн цэцэг маагийн цагтыг онцолж байна. Ингээд тавлын нэвтрүүлгийн шинэ оны анхны дугаар үзвэрт та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бидэнтэй цуг агараа ТV8. Таны амьдралын хамгийн үнцэнтэй зүйл юу вэ гэсэн асуултыг та хажуудаа байгаа хамгийн ойрын хэн нэгнээс асуугаад үзээрэй. Тэд өр хүүхэд, эрүүл мэнд, амар амгалан нийгэм, доктортой ажлын байр гэсэн түмэн янзын хариултыг л хэлэх байх. Гэхдээ энэ бүх хариултын эцсийн нэг зангилаа бол элэг бүтэн гэр бүл юм. Дэлхийн ертөнцийн дээрх хүмүүрийн ард налд орших намтар түүх байдгийн адил тэдэнд хамаарагдах гэр бүл хэдийнэ бий болсон байдаг. Харин энэ гэр бүл хэрудаан элэг бүтэн байхын жаргалыг эдлэх вэ гэдэг асуултанд хэнж хариулж үл чаднам. Тэгвэл одоогоос 36 жилийн өмнө Маргааш эхнэр хүүдэн очин химийн онгоцны тасалбараан бичүүлсэн тэр нэгэн аавын алтан амийг тэнгэрт хин авч одов. Хэдхэн цагийн дараа аавдаа үнэрлүүлж эрхлэх хүүгийн халуун тэмрэлтийг түүнээс хэн булав? Энэ элэг бүтэн гэр бүлийн хувь заяа хаашаа эргэв? Өнгөрсөн 36 жилийн турш аавыгаа сонсон хүү амарган хүлээсэн гэргийд энэ бүхэн асуулт хിവэр үлдсэн юм. Учир нь тэд чомбоо овогтой нэргүйд юу тохиолдсныг яагаад гэр бүлдээ буцаж ирээгүйг мдээгүй юм. Энэ цагаас эхлэн талигач нэргүйн ах дүү нар дүүний гэргийн эрдэн чимэг хүү алтан шагаа нарыг олж уулзах эрэлд гарсан түүхтэй. Харамсалтай нь тэдний 36 жилийн эрэл хайлт хүлээлт өрдөнд хүрч чадаагүй учраас тавлын нэвтрүүлгийн баг хамт олон бидэнд хандсан юм. Нилээд эрлийн үрдүнд талигач нэргүйн хүү алтан шагаа болон гэр бүлийнхнийхэн сургийг гаргаж чадсныг дуулгая. Энэ ноёнгийн мань хувьд л хоёр хүүхдтэйгээ хамт та нийтийн байранд байр дүрээсэл амьдардаг байгаамаа ингээд өгдөг орж болцсон. За гурван тоот гэлсэн энэ ах шиг байна. Гэтэ ноёнгод бол багсаа мэдээлэлгүй бол бидний хувьд л өгсөн байгаа юм. Орчхоо. Сайн байна уу? Сайн байна. За, биш сууж байгаа юм тийм ээ. Уловч байгаа мөхөө? Уловч байгаа мөн. Уловч яах вэ?
Тэгвэл ингэж яах гэж очтой. Эрлийн гол зорилго болсон Алтан Шагаа Улаанбаатар хотын сонгон найрхан дүүргийн 22 дугаар хороонд байрлах Хилийн цэргийн 151 дугаар ангид 2004 оноос хойш ажиллаж эхэлжээ. Төвний хувьд ахлах ахлагч мэрэгэн буудагч нэгэн байсан. Эхнэр уянган далах чихэр хувьцаат компанид ахлах тоогоч хийдэг бол хүүхдүүд нь ерөнхий боловсролын сургуулийн сурагчид юм. 2006 онд суужилаа. Тэгээд нэг толгойд байдаг гэсэн л да манай ээж их. Тэгээ манай энэ ээж хадмууд эднэр ч хоорондоо найзууд. Тэгээ манай нөхч надаас амар өндөр. Тэгээ цэргийн хувцастай явдаг. Тэгээ намайг оройолгон атуулсанс тосдог. Минийд дандаа ажлаас оройтод ирдэг гэж намайг тосно. Би тэгээ шагаахаа гэж гүйдэг. Алтан шагаахаа гэж. Тэгээ цэргийн хувцас наарчаад хөө манай шагаахаа амар хөөрхөн залуу шүү гэж айгуу боддог байсан. Тэгээд намайг оройолгон тосно тэгээл өөр манай шаа манай хүн чинь бас өөрөө тэр тухайн үед найзхантай байсан байхгүй. Тэгээл нэг турхаа охин дагуулаа гүйчнэ. Би хажууд нь дагаад шагаахаа гэж. Тэгээл тухайн үед тэр найзхнөө тэгээл тусна намайг бас цүг тосно. Тэгэж явж байгаа л найзхнаасаа болсон гэж сурагд толсон. Тэгээд манай хүн чинь айгүй тийм өндөр байнга нэг ажил төрөлдөө ирж очив явна. Тэгээл надаас үг үтэн би ч нөгөө ажлаас айгүй орой ирдэг болохоор намайг тосч аав. Тэгээ оройт чинь гот цагтаа ирэхгүй чи оройтлаа гэж намаа заагиндаг. Тэгээл би яах вэ би чи ажилтай л юм чинь гэж тэгин. Тэгээд л нэг ажил гэрэж явал намайг орой олохын тосвол. Тэгээл нэг мэдсэн чинь битээр найзлдаг болсон. Би ямаас найд тантайгаа тэгэл 6 он танилцуугаал охинтой болоод. Тэгэл би жирэмсэн болчаал аавгаа дурсан хөөх алаг нүдтэй хагаас. За би яах вэ миний нүдэд дурхаа аавгаа дурсан алаг нүдтэй гоё охин гоё хөөхт хараасаа гэл. Тэгэд охин гэдэг нь мэдээл охинтой болсон хатам тал амар баярсан. Хэвээ ганц охины минь гаргачлаа гэл. Хэвээ охины минь бөмбөрүүлээл. Хүн бүхэн ганц охин гэл амар баярлнаа. Миний охинд чинь мундаг бас. Тэгжээд л 9 онд дахиад жирэмсэн болоод хүүгээ гаргасан. Тэгсэн бандаа төхөр нам хүүтэй болсон гэсэн чинь итгэдэггүй. Эмнэлэгдэр би чинь яг төрөөл маргааш нэмлэхээс гарч исэн аахгүй юу? Би сайтай болохоор айгу хурдан имлэг. Тэгээ намайг нөгөө эхлээд би охиныг төрүүлчихээд гарахад хадмууд итгээгүү гарах гэж гисэн чи манаа үн итгэхгүй. Хутлаарэ тэгээ нэрэ намаа имж гар гэдэг нэ магаш миний хувцыг авчраа би имлгээс гарах гэж гин. Тэгээл ямаас нь имлгээсээ гарсан тэгээд удаач хүүгээ бас олоод тэгээ имлгээс гараад би өнөхтэй сань хүүтэй оос гэсэн чи битээ хутлаар миний ийс угаас охин байх хэвээр хүү байхгүй гэ болдгоо. Юу тавсаад би хүүтэй хүү гаргачихад байх чин гэсэн чи хутлаарэ тэгээ. Тэгээл агш би бас уцаар арай л магаш нэмлгээс гараад Нэмлгээс хараад гэрт ирээл гэсэн манай нөхөр гэрт оруулаад хүүгээ тэмэрчээ. Гэрт оруулаад хамгийн түрүүнд би хүүгийнхэн боовыг харантаа гэж ярьдаг гэсэн. Гэрт оруулаад задлаад хамгийн сүрэнд боовыг хараад итгэжсэн үн шттэ манай нөхөр. Нэргүн Алтан Шагаа нь овгоосолж Хойдав Оч Баатраар овгладаг болжээ. Алтан Шагаа нь 2004-с 2016 он хүртэл 12 жил тасралтгүй их орныхон төлөө өргөсөн тангарахтан үнэнч байж Төр улсын хаан тусгаар тогтнол бүрэн эрхт байдлыг эрхэмлэн дээдлж их орноо батлан хамгаалах ариун үйлсэд эрдэм ухаан эр чадлан зориулсан. Түүний хувьд 2014 онд их орныхон нэрийн өмнөөс дэлхийн хамгийн халуун цэг бүгд найрамдах өмнөд судан улсад энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцож нэр төртөөгөр үүргэн гүйцэтгэд 2015 онд их орондоо хэргэж иржээ. Үүний дараа жил буюу 2016 онд гинтийн ослын улмаас хорвоогийн Мөнх усыг үтсэн гашуун мэдээг эрлийн явцад олж мэдсэн юм. Таны ханд яг юу тохиолдсон юм бэ? Одоогоос 4-5 жил болчихж байгаа юм байна. Тий. Аварт орсон. Ажлаасаа тарж ирж явж байгаа даа. Аварт орол тэгээд машинийхаа аварт аваа. Машинтайгаа явж байгаа даа. Аварт ороод тэгээд өнгөрсөн. Тэгээд яг 12 сарын 3-нд үрээр өнгөрсөн. Хай ясна хань маань зүудэнд айгуу орж ирж штэ. Тэгээд би зуул айгуу хөөрөгдөв. Тэгээд аав маань ус өнгөрцөн болохоор айгүй хцуул өрхөж айгүй хэрдэг л та дотор. Тэгээ би ханигаа ямар сандраад ягаад сандраа явж исэн тэр уучраа надад зүүдэнд орч ирээд яг ингээд гоё яриэрсэ гэж айгүй боддтук л тоо. Данч тэгж ярдггүй тэгэл ямарсан л зүүдэнд орч ирээл. Тэгээ би байнга цул өрхтэй гоё тэг хоёр хүүхдээ л хамгаалаар л гэж айгүйхгүй тэг. Би илүүгээс хоёр хүүхдээгэн төлөө яваад өхс хүч чармаа минь гүц дүрхгүй болохоор ямарсан миний энэ дээрээс хоёр хүүхдээ л хамгаалахаар л гэж айгүйхгүй дэг. Цул өрөх болохондоо л хантай айгүйх ярддаг. Заримдаа бүр ингэ хажид байгаа юм шиг амар ярддаг байхгүй би нөхөртөөгөө. Тэгээ заримдаа гомцонгой ч ярина баярсан гач ярина тэгэл. За ямарсан удмын чинь бол хоёр хүүхдээ байгаа шүү л гэж би айгүйх дотор бодож хантай хай. Миний энэ өнгөрсөн гэсэн буинтай юм да миний ач мундаг ин л гэж дотор амир х ботал хатуусан тас үйл хэл авчил. Заас хүнтэй уулзчих нүд нүдтэй уулзаалгаад явах төгчтэй амьдаа нэлэмсэ барайл. Тэгэл
Нааш айгу яарал ирлээ штэ энэ дэ хотын төвжрөлч их болохоор ч тэгэл. Энэ олон хүмүүсийн хүсэл мөрөөдөл зориг нь бол энэ хүлтэн 36 жил хайлсан биш. Энийг ин даач миний хань өрөөсөө мтэхгүй штэ. Ингээж аавга хайгаад ингээж өрөөсөө мтэхгүй. Пич мтэхгүй штэ. Одоо тэ өөрөө бурхны хоронд очив бүхэлтэн 5 жил тэгэхэд өөрийг нь ингээд аавна хамаатан сад нь ингээд хайгаа явчихна. Миний анж буянтай юм байна. Хүний орчинд 3 төрлийн зовлон байдаг. Өсөхийн цагт эцэг хэн алдах, өвдөлхийн цагт ханаан алдах, өдөлхийн цагт үр хүүхдэн алдах. Ийм зовлон үзээгүй бол та өөрийгөө зовж байна гэж битгий бодорой хэмээн хоолой зангиран ярих. Уянг бүсгүйн ховд аав хань хоёрыгоо ойрхон алдаж, өнчрөл хагцлын гашуунтай нүүр тулж, сэтгэлдээ гунигтай, зүрхэндээ нулимстай хорвогийн бороодруудыг өнгөрүүлж байна. Урилгагүй ирдэг өвчин, гинтийн осол, уул шиг түшигтэй аавыг нь, уужим сэтгэлд ханийг нь авч явснаар уянг бүсгүй өнчрөл хагцалтай хорвогийн хатуу амьдралд унаж боссоор хоёр өрийнхээ төлөө тэмцээр явна. Тэмдэ амирг амьдрал шантардаг авсан мөнгө маань чанаач хүрдэггүй. Тэгэл бас хүний амьдрал нь болохоор бас хэцүү маягүйх байдгаа байдаг. Тэгэл тэр үедээ би ханигаа төс. Миний ханиусан бол бас арай л өөр байсан байх та. Нөхөргүй өхөр бас хүн айгүйх дээрлэх тийм байлээ. Найз нөхөд маань ч гэсэн хогийн зан гаргасан. Нөхөртэй байх үед минь энийгэл харьцдаг байсан. Нөхрийг миний өнгөрснөөс хойш миний найзууд бүгдөө л харьцагаа сатгасан. Тэгээ би өөрөө нэх ууж идтгүү, арх пяв хэргэлдэггүй болохоор хүнд бас найз бийдэггүй юм байлаа. Цөөхөн 2-3 найзтай болсон. Тэгээ нөгөө найзууд маань ч гэсэн бас зан нь уврал эхэлт юм байна. Хүн амьдрал шантрахад найз нь чанар амир их мэддэгдтийм байлаа. Миний найзууд надаас амар зангаа хөргсөн. Хөршүүд хүртэл нөхөртэй хахад минь энийгэл хөвтөг байсан юм. Нөхөргүй олонгот бүгдөө ингээл дорт үзэл нөхөргүй хүн гээл нэст ингээл амар муухай усад амар муухай харцтай юм бэлээ. Нөхөргүй хүн гэхээр яатсан хүн байдгийн. Хоёр хүүхэдтэй хүн гэхээр яатсан байдгийн. Хүн айгүй муухай харцтай юм бэлээ. Би тэрийг амар мэдэрсэн. Хонгор жаахан насандаа танилцсаж, 20 хэдхэн насандаа гэр бүл болж, амьдралын холбосон амраг хосууд 10 жил хамтдаа амьдрах хувтай байжээ. Ирээдүйд ирэх цаг хугацаанд нэг бие болон өртөөлж хамтдаа өтлөг тавилан тэдэнд дутсан байна. Тэдний хамтдаа өргөө цагаан гэрээн бариад амьдарч байсан хашаа байгаа ч уянг болон түүний хүүхдүүд тэндээс нүүж нийтийн байранд өрөө түрээслэн амьдрах болжээ. Биш газар дээр амьдрийч бодтыйм л да тэг холн. Бас нөгөө нөхөргүй гэдэг утгаараа нөгөө хажи тал малын усаж янз бүр авирлаад идэх болохоор би гэрт амьдраад бас ингээд яг гэр дээр газарт ингээд газар дээр гэрт амьдрах гэхээр бас нөхөн амьдны чи янз бүрээр яриад унах юм болов уу гэж та тэгээд зайлвал би газар дээр амьдарч чаддгүй байхгүй. Тэгээ ямарсан хоосон газар минь бэж л үүд. Тэгээ ээжтэйгээ ингээд нийтийн байранд ингээд ээжтэйгээ ингээд байж байвал хүний хил ам нь өмлүүл гэж бодд. Тэгээл хүн чинь нөхөргүй болоод ирэхээр чинь тэгээл наацхи найзуудаас нь ахвалаа сонин сонин зан авир гарах чинь ус зөндөл шүү. Ян занцаар ярина, ян занцын мессеж өчөж байгаа усууд. Тэгэхээр чи хүн чинь бас эмэгтэй үнэл юм чи нэрээ бодохын тулд хийгээгүй хэрэг торохгүй тулд нэрээ бодохын тулд тэр газар дээр би амьдрэхгүй байх. Юу нэг Ронда та гуру маань одоо хаана яаж амьдрэх гэж бодож байна? Би ямарсан газар дээр нэг байшин барих юмсан л гэж боддтой. Энэ хоёр дахь байшин барайл. Энэ хоёр хүүхдээ ямарсан байшин талд нэг амьдруулах юмсан л гэж боддтой. Би чинь дээ угаасаа хантайгаа Монгол гэрт амьдэрдэг байсан болохоор. Тэгээ би гол нөгөө нэг Монгол гэрт амьдэрч байхдаа дотор хөшгөө хийж чаддгүй нөхөр маань идэг байсан аахгүй. Би тэрнээс нь жоохон айхаад идэх байхгүй. За гэрт ингээм амьдрах хөшгөө хийж чадахгүй байл л та. За цаа гэж өгдөө. Тэгэл хүн чинь тэгэл дулаахан хоёр хүүхдээ дааруулж өрөөлөхгүй юмсан гэж отол аминда тэгэл. Энэ хоёр чинь тэгэл надтай л жоох юм шүү дээ. Би чинь тэгэл нялхам нялхам гээл тэгэхээр дүүндэр ийм том болцсон зөвхөн хоёр юм аа ирэхлүүллээ гээл загнаа шүү дээ. Би дөрөв танай нөгөөдөө харин орж ирэнгүүт хорооносоо нөгөө гэр хөөцөлд авч тийм үү гээд харна. Гэртээ ерөнхийдөө аим гэртээ байвал газар дээр юм амьдэрч байгаа. Тийм зүйлтэй байгаа маань гэж бодлоо. Тий би өгөнд тухайн үед нь хорооноос гэр авъя гэж хэлсэн л дээ. Тэгээд даач хоёр хүүхдтэй хүн биш үү гэм шүү. Тэгээд хоёр хүүхдтэй болохоор хүнсний толгонд ч орж чадахгүй юм байна.
тэг гэрч авч чадахгүй байгаа байхгүй. Тэг би яг ингээ өөрөө мөнгөө цуглуулад авах гэхээр чинь бас яг ганцаараа бас мий өөхгүй бас тэр нь ч байгаа. Хүүхдийн мөнгөндөө бол орцсон байгаа юм. Хүүхдийн мөнгөнд би хоёр хүүхдтэйгээ мөнгө хадгалдیں۔ Бас 18 нас хүртэл нь хадгалвал өөрсөнд нь хэрэгтэй ч юм болов уу гэж боддог байх. Аа зөв зөв. Тэгэхээр ганц таны цалингаар. Тий, миний цалингаар л. Би чи анх 6 цуг авдаг гэсэн. Одоо 8 цуг автыг. Дээл нэг гар дээр нэг юм татгал матгал төлөөл нэг 600 гаргал. Амтын та тэг. Тос даасан бор царайтай том алаг нүдтэй үсэн олон сала сүлжиж гойсон энэ охиныг инхчин гэдэг. Алтан шигаа уянг нарт аавэж хүмэх гурван үсэгтэй эрдэн мэт эрхэн малдрыг хайрлаж энэ орчлонд тэр 2008 онд мэндэлжээ. Түүний аавынхан харийг хүртсэн онцэг хугацаа харамсалтай нь ердөө 8 жил юм. Түүний хажууд суу хамгийн том түшиг тулгуур болсон сэргэлэн ялаг нүдтэй хүүг Тэмүүжин гэдэг. Урлагийн авьяастай аавынхан голомтыг үргэлжлүүлэн авч явах хувтай төрсэн нэгэн. Ээж уянг нь хоёр өрийнхээ төлөө цаг наргүй зүтгэн охин хүү хоёр нэгэндээ түшиг болж тэнгэрт халсан эцгийнхэн орон зайг нэгэнтэй нөхөж ээжийнхэн санааг зовоохын тулд тэд чадхаараа хатуу орчлонгийн үнэтэй тэмцэж байна. Айлын хүүхдүүд аавгүй хэмээн тэднийг шоглож сэтгэлийг шархлуулах тохиолдол олонтой байсан. Эгчдүү нар хүсэл мөрөөдөлдөн хөрхийн төлөө аавыгаа сансан сэтгэлэн нулимстан хамт дотгож залгиж гэрэлт ирээдүйн төлөө тэд хичээсээр зүтгэсээр. За Тэмүүжин маань хэд настай байлаа? 12 настай. За, хэдвэр анги? 6 дугаар анги. Ганц орчин уу? Аа, тэр талаар л хэлж хэд гэнэ. Гэтэл ямар тааж гайгүй сурдаг. Нөө ковидос болоод гэрээсээ гарахгүй байгаа тий? Гарахгүй сурч байна уу? Нэх гарахгүй. Тэгэл 02-ийн оронд л тэгэл гарна гэхээс тэгэд эмээ дээрээ хаяа ороод туслах гал л орно. Тэгэл өөр гарч орно гэсэн юм байхгүй. Хаяа нэг их чих руу гал тэгээ дүүнер дээр очиж жоохон тоглож байгаа л үү. Үйд хараа л тийш очиж. Тэмүүжин том болоод ямар мэрэгчлээ юм болох вэ? Ирээдүйн мөрөөдлөө тодорхойлсон уу? Тодорхойлсон ч юм болно гэж бодож байна. Гоё талхан. Ямар ч төд сургуулийнхаа урлагийн үйлчлэгээр л дандаа дуулаад тэгээ нэгт ордог л дөө. Дуулна, бүжиглэн, жүжиглэн. Арай бүжиглж чадахгүй харин жүжиглж л. Жүжиглэх хэсэг бол дуулах л чад. Ангитай бол ангийнхаа хүмүүсийг инээл гэж чадна, тэгээд жүжиглж чадна, худлаа ярь чадна. Худлаа ярих хөл амархалтай. Ээжтэй хэрэг худлаа ярьж байна. Хайд амар их худлаа ярьдэн шүү дээ. Ээж нь мэдхүү. Мэдчихэл тэгэл загнаа шүү дээ. Амигаа бурхан болоход хэдэн настай байсан? Аавынхаа талаар дурсамжаасаа хаалцвал болох уу? Болно. Энэ намайг аав хамгийн анх намайг төрөөд удаагүй байхад нь аав маань надтай амар тоглодог байсан. Тэгээд намайг нэг хөшин орой олонгууд хоолоо идэд дуусахаар хоолоо идэд дуусах юм бол гой юм уу гэшүү гэдэг юм. За гээд хоолоо идэд дуусангууд шууд хаалга гараа өвчтэй тэнгууд хайцсан бол гээд ээж асангууд гэрлээ онтраач тэнгууд аав шууд гаднаас ийм тоглоом өдрлөгтэй машин иднэрэ ингээл гаднаас өдрөдөө л оруулаад тэнгууд аав энэ ямар гой тоглоом бэ гэдэг аав чамд бас юм гой юм уу гээл тэгээд надад дандаа тийм тоглоом авчихдаг. Тэгээд надаа намайг баг охоод манай их чид нар бүгдээрээ над дээр ирээл дандаа тоглоом авчигэд нь би бүр амар их тоглоом тэйдэг шүү дээ. Тэгээд ээж ингээд тэр үед аав өглөө гарахтаа нэг ингээл нэг баахан станцаар нь хүмүүс дуудаал тэнгууд аав ингээл хажуудлын хашаага даваа гараад Тэнгут аави хажуудалд бас манад цэргээ ингэдэг үсэн болохоор аав тэрнгээрэ гарна. Тэнгут би өдөр тийшээ найзуудтайгаа дуудаад тэнгут нь ээжэд нь ээж нөөник хоол хийгээ гой каш маш хийгээд тэнгут би нөөник гадаа тоглоомоо тараагаад ээж болохоор манаа найзуудад бүгдэнд нь нөөник каш хийж өгөөл тэгээ бид нар бөөнөрө уугаал уугаал тэнгут ээж бид нар бөөнөр нөөник тэр аавын бүх хүүхдүүдийг бөөнөр нь тэр урагшаа тоглоомын талбаар авч яваад тэгээ бүгдэнд нь нөөник чихэр жимс авч өгдөг гэсэн. Тэгээд аа бит хоёртой гоё мангас олж таглал. Бит хоёр амар айж цогтал ээж дээр гүйжч бол. Тэгэл аа бүр аа ээжиг байхгүй даав нэг ингэч нэг орой хичээл ээж дуусгаад намайг эсвэл зурагтаар зурагтаа нэг компьютертэй олгоод тэг компьютер тоглол нисгэл нэг намайг хөлөөр ингээд амар дээш өргөж байгаа хөлөөр амар гжигдээ тийм хуруутай өмсөмсөд. Тэгээд би дандаа аа бөлё гэ. Тэгэл дандаа хуруутай өмсөмсөд тэрнгээр наа гжигдээд идэх гэсэн баггүй. Тэгээд
аав нөө нэг хоол молоо идэж үдчихт нэг гоё станцаар нэгэ хүмүүс дуудангууд аав энэ ингээд нь юу дуудаад байгаа нэгэ тонгууд аав манай ажлын хүмүүс дуудаж байгаа мөө миний хүү ярьж үтхүү хэрнээ ярьж үзье л даа гэдээ тэгээд надаар хаяада ганц хоёр удаа ярилж ирсэн. Тэр энэ амар гоё гэдэг. Тэгвэл аав нь чамд их гинтийн бэлэг их барьдаг байсан мэт тий. Тий, надаа гоё тоглоомнууд авч ийн. Гэхдээ би аавар дандаа тоглоом машин иднэр ахвалд гэсэн. Ээ, гэхдээ би амар баг бахтай амар ичвэр нь болохоор дэлгүр ороод ээж аав наваг дэлгүр орохтой юм авч өгөхгүй штэ гэнгуут. За за гэ тэгээд хамт оронгууд нэг тоглоом арангуудаа хоо энэ ямар гоё тоглоом ирсэн юм бэ гэнгуут. Авч өгөхгүй ээж аавд мөнгө байхгүй гэнгуут. Газар шууд шалан дээр үйлээ суучдаг гэсэн. Тэгэл ахвалчдаг байсан. Тий, тэгэл ахвалч. Тэгэл оройд тоглож байгаа сонирхол нь буулахаар буурахаараа надад хоёр эрцэг дөрөнг тоглоом байдаг байхгүй. Тин шигээ буцаагаал хийчихэ. Санаара хаяда орондо үйлээ тэлээ. Ада тэгэхээр минийд аавынхаа оронд өмнө говь аймаг руу ээж гч яригаа аваад аавынхаа ахトゥ нартай төрсөн өвөөгийнхаа ахトゥ нартай уулзах нь шүү дээ. Сэтгэлийн тэнхээтэй хүчтэй шүү заа ёо. Нөгөө нэг аавтайгаа адилхан давхраатай тэгээд гацсан нохоодаг. Тэгээд нөгөө бор болохоор аавтайгаа амир адилхан гэдэгэд байхгүй. Тэгээд ер нь аавтайгаа адилхан жилтэй. Тэгээд наатаа бүхэл юм амар төстэй. Тэгээд намайг амар автаа айдлан гэдэг байхгүй. Тэгээд аавыгаа дурсгаар амар гоё байдаг. Ингээд нөгөө нь аавыгаа амар боддог байхгүй. Гэт аавыгаа санахаар зүудэнд орч ирээд тэгээд ингээд удачаад байдаггүй. Үбэхгүй байдаг. Ээж дээ аав намайг амар ишгэлүүлдэг гэхдээ ингэж ингэ загнажсэн бол аав намайг ингэ өмөрөндөө автаад тоглолтоо гэдэг амар бодлоо. Аав яг бурхан болсон ч хүүхдүүд сургуул дээр ингэ хэрүүл хийгээд байсаахгүй юу. Тэгээд нэг бант намайг амар дээрлэхэд дүүри намайг өмөрсөн ч тэр хүүхдээс харсан. Тэр аавгүй тэгээд ингэ шуулжсэн. Сургуулийн хүүхдүүд дараа аавгүй гэдэг юм шиг болоод ингээд нөгөө хүүхдүүд аав ээж нь ингээд сургуульд нь өргөж өгөх тавхан харахаар амар хатаргадаг. Аавгаа би санддаг. Амар хэцүү. Аавгаа ингээд амар санал. Нэ санаараа байнгүй үйлдэг. Тэгэл байнга зүудэнд орч. Тэгэл амар авта уулцсан юмсал гэж мөр таад ууд чадахгүй болохоор амар хэцүү байдаг. Гэтэл анхаа ахトゥ нартаа одоо уулзах шүү дээ тий. Миний дүү хүчтэй байш шүү. Сэтгэлийн тэнхээтэй байш шүү. Эхчнээс аавыгаа санахын зовлон, аавыгаа алдахын зовлон, аавыгаа битгэрч өгөхийн зовлон эхчнээс мэднэ. Гэтэл миний дүү нөр хүчтэй байгаад аав таа гэдэг илүү сайн сайхан амьдраасаа миний хүүхдүүд илүү гэрэлтэй байгаасаа ирээдүйн хүсэл мөрөөдөө биелүүлээсэ гэд үргэлж тэнгэрээс харж ивэж яваа хаа. Тэгэхээр бас үргэлж дотроо аав минь хажууд хамт байгаа гэж дотроо бодож яваарай. Аав та хоёрыгоо бас үргэлж ивэх байхаа. Эрлийн гол зорилго болсон алтан шагаа тэнгэрт хайсанч түүний гэргийн хоёр хүүхдийг тавлын нэвтрүүлгийн баг хамт олон бид Өмнөгөө аймаг руу авч явахаар боллоо. Талигаж алтан шагаа эсэмэнд байхдаа өмнгийн цэнхэр говь нутагтан өмөлцөөд тосох аавда гэр бүлийн дагуулж очно хэмээн ярьдаг байсныг хэлж байлаа. Хань минь амьддаа энэ хүслээ биелүүлж чадаагүйч түүнээс минь үлдсэн хоёр өрн аавынхан хүслийг биелүүлж тосоо тавах төрсөн нутг нь үнсээ дугдах ах дүүдэн очих болно. Дэлхийн нийтийг хамарсан цар дахал буюу коронавирусыг дотооддоо алдсан энэ цаг үед тавлын нэвтрүүлгийн баг хамт олон бид энх цагтай адил шууд хотоос гараад явах боломж хомс байлаа.
Гэхдээ эсэн мэнд энх тунх байгаа ахトゥу нарыг уулзуулахын тулд хамгийн түрүүнд нэвтрүүлгийн оролцогч нараа Сонгон Найрхан дүүргийн 22 дугаар хорооны өрхийн эмнэлэгтэй ярьж угаад PCR шинжилгээнд хамруулахар боллоо. Шинжилгээний хариу нь гарсны дараа дараагийн ажлуудыг төлөвлөхөр ярилцав. Энэ өдрөөс 6 өдрийн дараа тавилын нэвтрүүлгийн баг хамт олон бид 36 жилийн хүлээлт эрэл хайгуулыг эцэслэхээр өмнө нь цэнхэр говь руу хүлгийн жолоо заллаа. Улаанбаатар хот болон орон нутгууд руу орох гарах хөдөлгөөн хязгаарлагдсан учраас хөдөлгөөн багтаа хаяа нэг ачааны машин зөрж харагдана. Эрсдэл өндөртэй хизүү цагт холын замд дөрөөжилсэн нэвтрүүлгийн багийн хамт олон 9 цаг гаруй явсны дараа Өмнөгов аймгийн Цогтовоо сумын постн дээр инхүү ирлээ. Баг хамтад бид өнөө өглөөний 8 цагт Улаанбаатар хотоос гарсан. За яг одоо бид Өмнөгов аймгийн Цогтовоо сумын постн дээр бол ирсэн байна. За энд бол бид 17 цагийн орчимд ирсэн. Яг одоо бол 12 цаг 10 минут болж байна. Өмнөгов аймаг руу бидний хувьд нэвтрэх боломжгүй гэдэг хариулт Бас аймгийн удирдлагууд бол өгсөн байгаа. Гэхдээ бидний ажлыг хүндэтгэж, аймгийнхаа иргэдийн хүсэлтийг хүндэтгэж биднийг бол одоо аймгийн дундын бүс уу юу Цогтовоо дээр бол маргааш өглөөөл уулзахар болж байна. Тэгээд өнөө шөнийн хувьд л манай багийн хамт олон нэг бол одоо Цогтовоогийн Ава самын тусгаарлах байранд бол одоо тусгаарлаж байгаа маргаашаа одоо халдвар хамгаалтын дэвтрийг бол одоо баримтлан баг хамтаалал бидний бол одоо нэвтрүүлгийн манай онцгтаа бол уулзахар боллоо. 50% нэвтрүүлэг. Ингээд хотоос очсон биднээс дөрвөлжилсэн дахин шинжилгээ авч асуумж бөглөөсний дараа сумын тусгаарлах байранд хүргэсэн юм. Маргааш нь их үдийн 11 цагт аймгийн төвөөс нэвтрүүлгийн зочид Цогтовоо суманд ирлээ. Баг хамт олон бид сумын иргэдтэй хавдтал орж болохгүй учраас тус сумын соёлын төв өргөнд нэвтрүүлгийн зураг авах боломжийг бүрдүүллээ. Тэгээд үзэр та бүхэндээ яг одоо нэвтрүүлэгт анхлан загтал битсэн Өмнөгов аймгийн иргэн Цэцгэн Магчиг бол уулзалж байна. За танд энэ өдрийн мэндүргээ сайхан үлжиж гинөө. За баярлалаа. Оо сайхан үлжиж гин. Та бүгд сайн үлжирцгээ. Оо сайхан үлжиж гин. Оо. За уулзах гэж бас нилээ явлаа тий. Тэг лээ. За тав дээр хойд хорон доосоо зайтай сож гин. COVID-19-с холоод. За тэгэд солийн төвөргөнд бол дөрүүлэх нэ байна. Энэ том заална. Тэгэхээр бас үзэгчтэй хүнлээд хойлоо маск авчи. За. Тэгэд ярилцъя тий. За нэг хизээ инх цаг ярьж нэг хэдүүлээ маскгүй нүүр нүрэ харж уулздаг боллоо. Харин тийм ээ. Ковидос халуудаас ийш тийш манай баг хамт олон явахад нэлээ олон асуудлууд тавал нүүр талгарч байна. Цэцгмагч маань ер нь эцэг ихээсээ хэдүүлээ. За таны талигаа чих нэргүй яг та нарын хиддэх ах юм бэ те энэ талаар ярьга эхлэе. За намайг зорин ирж миний зорилгыг бас бүтээж ийм сайхан явж байгаа ТВ8 телевиз тавилын нэвтрүүлгийн нэвтрүүлэгч та бүхэнд баярлал талархсанаа илэрхийлж байна. За тэгээд би ихээс болохоор одоо 5-6 уул юм байна. Тий. Тэгээ одоо нэг ах, хоёр дүүтэйгаа ингээд байдаг. Ингээд 4 үл байна. Тэгэхээр 6 дахиад 2 нь хорвогийн. За тий. 7 улаан байжээ. Хутлаа ярьж шүү бас. Тэгээд миний ах бол дээрээс 2 дахь ах. Тий. 2 дахь маань тэгээд 100 дарнаас орсон юм аа. Тэгээд миний ээж ах хоёр болохоор одоо ахм нь их залуугаараа 31-2 та өнгөрсөн.
ээж минь болохоор 80-эдтэй өнгөрсөн байдгийг. Тэгэхээр таны үед эмэгтэйгээс хамгийн том нь юу вэ? Эмэгтэйгээс би хамгийн том. Хоёр охин эмэгтэй дүүтэй. Одоо байна бас. Тэгээд одоо ижийн минь ах минь одоо ах минь яг одоо энэ хүүхд төр очих гэж байгаа зуур дор өнгөрсөн. Эхнэр хүүхд рүүгээ явах гэж байгаад одоо онгоцныхоо литрийг бичүүлээд маргааш явна гэж явах гэж өнгөрсөн юм байна зуур дор. Тэгээд тэрнээс хойш ээж минь болохоор одоо 80 гараад 84-5 хүрээд өнгөрсөн. Одоо 4-5 жилийн өмнө. Тэгээд миний ээж одоо ах хоёр минь ах минь очиж одоо гэдэг өнгөрсөн. Ээж минь уулзъя гэж маш их ярьдаг. Бид нар яриахаас цаашгүй. Яриад л байдаг. Яриад л байдаг. Загтал дээр 36 жил хайж ирнэ гэж бичсэн байсан. Тий. Ингээд энэ хүүхэд болохоор жоохон байсалтай минь идэв. Гэхдээ яах вэ? Тэрнээс хойш ээж нь уулзах гад уулзах чаддгүй өнгөрсөн болохоор тэнгэрээс хас ах ээж хоёр минь харцуу баахаа баярлцгоо олоо гэж бодож байнас. Үнэндээ ээж хоёрын хүсдгийг биелүүл бас яах. Дүүнэртэй ахнартай бас тэр хүүхдийг уулзах мастаг хоёр тавилан байдсан байх гэж бодож байна. Би таахын тандаа баярлж суундаад хэлж ирээд ахтас хэцүүхэн байдгийр. Хайдын мань хөдөлөөс ахийнхаа тэнгэр тэтгэвшин эжийнхаа сүүлч өнгөс мөрөөдлийг биелүүлэхээр бол бидэнд хандсан байгаа тий. Тэгсэн. Тэгээ яах төвөр энэ сайхан энэ одоо тавилын нэвтрүүлгийг олон удаа үзсэлд үзээд би бас баярлал суудаг байхгүй юу энэ олон сайхан улсуудыг ингэж уулзуулж хүчрүүлж би яасан сайхан юм бэ сайхан тавилын юм сайхан буян заяа юм гэж би боддtiin дотроо ингээд яхаа миний хүү би олон хүүхдээ 8 хүүхдээ оо цаа тийм тэгээм үү тийм дөрвөн сайхан хүү дөрвөн сайхан охинтэй одоо нийлээд одоо 30 гарцсан байна. Тэгээд миний хүү ээжийг уулцуулъя ямар ч юм. Ээж минь тийм. Тэгээд би чинь баярлаад. Тэгээд загтал бичиж танайд хамцаа. Талигач нэргүй нь 1957 онд Чумбугаан 2 дахь хүү болон мэндэлж. Тэрээр Ховдын цэргийн ангид алба хаасан бөгөөд мэрэгэн буудагч нэгэн аж. Цэргээс халагдж ирсний дараа хан Эрдэнчимэгтэй гэн танилцж хүү Алтан Шагаагаан үлгийдэн авсан түүхтэй. Тухайн үед түүний хан Эрдэнчимэг болон хүү Алтан Шагаа нь Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байсан юм. Таны ахыг бурхан босныг Алтан Шагаагийн ээж болон Алтан Шагаа мэдсэн болов та нар ямар нэгэн байдлаар одоо цахилгаан антер илгээс нь яасан? За тий яг тэр үед бол одоотой адилгүй шүү дээ. Тэр үед ч одоо утас юмс гэж байха чийш одоо мэдгчгүй юм. Тэгээ бид нар бол ер нь холбогдож чадаагүй. Ерөөсөө чадаагүй. Тэгэхээр таны ахыг бурхан болсныг бол тэр хүмүүс мэдхгүй гэсэн. Бараг мэдхгүй болов уу гэж бодож байгаа шүү дээ би ер нь. Таны ах чи яг хэдэн онд үлдсэн юм бэ? 88 онд байх гэж бодож байгаа. 88 оноо. Тий. Хүүг болохоор хэдэн он их гэдэг аа? 83 оны хүү байх гэж. Тэгээд ингэж бодохоор 5 настай байсан юм болов уу гэж. Тэр бас нэлээ хөрхэн том болсон байна. Тий. Тий. Тэгжэл бодож байгаа. Тэгэл одоо энэ л одоо ээжийнхэн, ахыхан одоо бодож явсан хүсэл мөрөөдлийг биелүүлж одоо тэнгэрээс хар суугаа бол юмгүй харж ил байгаа ижи ах хоёр минь одоо бас баярлц суугаа ах л гэж бодож байна. Талигач ах нэргүй тэнгэрд төвшсөн ээжийнхэн сүүлчийн захиасыг биелүүлэх нь түүний болон ах дүү нарынх нь 36 жилийн мөрөөдөл байлаа. Миний ээж бол одоо 80 гараад өнгөрсөн Чамбугай. Чамбугай. Ийм хүн байгаа. Тэгээ энэ болохоор миний талигач ах яг миний дээр одоо дээд ах минь дээ Алтан Шагаагийн. Одоо Алтан Шагаагийн манай аав гэсэн үг. Одоо Алтан Шагаагийн ээж энэ нэргүй гэж. Одоо аав нэргүй нь үстэй. Ээж нь Чимэг. Аав нэргүй, ээж нь Эрдэнчимэг Алтан Шагаа гэж одоо миний энэ
одоо энэд юу яагаад яваад байгаа чинь одоо үзэж байгаа. Үхтээ аав нь байгаа. Энэ одоо хідэн настай даахуулсан зург уу? Энэ 25 настай байсан юм байна да. Тэгж ахгуулсан юм байна. За энэ улахтан зэрэг одоо манай нөө бэр үйсэн одоо нөгөө эрдэн чимэг гэж энэ хөөхт байна. Тэгэхээр энэ бол одоо ингэж нөгөө алтан шагаагийн маань ээж аав энэ бол одоо нах цах нь болж таарсан тий. За энэ бол одоо алтан шагаагийн маань эмээ болж таарсан тий. Тэгээд ийм зургнууд нь энэ байгаа. Тэгээд одоо тэр хөөхөн хүүхэд одоо хэдий болсон ямар том болцсон одоо энэ 30-д 40 хажгаа байх гэж бодож байна шүү дээ. Бас одоо гэр бүлтэй болсон л байгаа. Гэр бүлтэй одоо олон ам бүл олон ул одоо сайхан өнөр өтгөн болцсод байгаа бах л да. А манай ээж бол баян яриад. Биднес одоо тэр ганц хүүгийн нэг олж уулзсан шиг манай ээж одоо баян тагч ярьдаг. Манай ээж чинь 80 гарснаас орсон би том хүн 60 гарч яваад манай ээж нас орсон. Хоёулаа цугаа гшилж явсан та. Ээж манай 85-6 та. Би ерөөсөө л миний одоо хөсөж мөрөөдсөн юм л одоо энэ алтан шагааг үүтэйгэл ямар ч юм уулзъя. Тийм ээ. Энэ хүүгэл нэг олж нэг нүүр царайг харж нүрээр нь тулгарч тийм би одоо энэ хүүгийн эцгийн хан одоо төрсөн дүү. Тийм учраас надтай ирж тэр хүүхэд уулзах нь ойлгомжтой хэрвээ яг юу яагаад ч бол олвол. Тийм учраас тэр хүүхдийг л нэг олж ил уулзж ил нэг сэтгэл мэн тэгвэл онгойж миний хүсэл мөрөөдөл мэн тэгж биелэн л гэж бодож итгэж байна да. Төрсөн дүүгийнхээ ганц хүүхдийг л нэг олж уулзаад бүгдээрээ нэг билүүгтэн бүгдээрээ нэг ахトゥ төрөсөнгөөр уулзж илгэсэн юм өсөлтэй л үед. Энэ олон жил одоо биднес ээлжилтэй тэр үед одоо утас ширмс байхгүй ер нь жоохон хэцүү л байдаг байсан. Эхлээд дээрээ сурулж ичээс. Ер нь бол нөхөрлөлт нэг хөлсөнгө аж ахуйд нэг байдаг сурга гараад би тэргээр бас сургалж лээс л та. Хааж байсан. Тийм, тэгээ хотод нэг ахトゥгийнх нь нэг хүнтэй хотод явж байгаа нэг таарад асуусан чинь хаа нэг нь бас тодорхой мэдэхгүй гэж хэлсэн байна. Алтан шагаагийн зураг энэ яаж юм би тэрээс сууж байна. Энэ чимгээ ихч эрдэн чимгээ манай бэр ихч. Энэ 84 юм уу? 83 онд л. 84 юм уу? 84 юм байна. Энэ жоохон дэс хөлд ороогүй. Юм татчих гээд гэдэг байсан юм байна. Энэ нь алхтан зэрэг ган зэрэг гээд энэ манай бэр ихчийн дүүн. Манай гэр бүлийн зураг энд байж байна. Ээж мэждэгэн бүгд байж байгаа. Одоо энэ талига чахихаа энэ дүүгэл одоо хүүгийн л ингэж олж эхнэр хүүхдтэй нь уулзах гээд бид нас одоо үди олон цаг зовоон гаргаж та бүгдийн тусалцааг дэмжлэгээ гуйж захиа занаа бичиж ингэж бүгдээрээ нэг уулзч учрах юмсан гээд эн миний ах нар бүгд ингээл амгийн том ахын дараачийн ах маань өнгөрцөн. Одоо намайг 7-р ангид байхад. Тэгээ 7-р ангид байхад өнгөрцөн тэр хүн залуу байсан. Одоо 30 гаруй насны л хүн байсан. Тэгтээ өнгөрцөн. Тэгээд ганц хүүхэдтэй байсан. Ганц хүүхэдтэй. Тэгтээ би хүүгийн мэднэ л дээ бас. Би одоо ахыгаа амьд байхад нь дөнгөж гарцсан энэ мөлхөж байхад нь хот руу цуг яваад хотод очиж хагдаг байлаа би тэг дүүгээ алтан шагаа гээд одоо манай талгаач ахын ганц хүн угаая. Тэгэд очиж хагж байсан. Тэгэхэд манай бэр ихч эрдэн чимэг гээд чимгээ ихчи ээж нэгэд дайгайма гэж хүн одоо энэ нөхөрлөл сангаач хойд өхөр малалдаг байсан. Би тэнд нь бас очиж байсан. Одоо би дүүгдийг харж байх юм бол одоо чимгээдээ бас уучлалтгүй юм л да. Эн чинь ойлгуулж мдэггүй учраас хөөх юм нь тэр хүн гомдсон байж болно болно ер нь бол гомдохгүй байх гэж байхгүй шүү дээ. Сураггүй алга болж байгаа яасан байгаа юу гүү юу гэдгийг тэр хүн мэдэхгүй. Тийм учраас одоо тухайн үед нь хэлж ярьж бид нар одоо мэдэхгүй учраас холбогдож чадаагүй л дээ. Хэрвээ мэдэж ирсэн бол одоо хүүхэд хань ижилд нь хэлэлгүй л яах вэ? Тэгээд одоо тийм юу чимгээгэн одоо алтан шагаа хоёрыгаа уучлаарай. Одоо бид бүгд та бүгдтэйгээ тэр үед уулзаж одоо тэгж юугийн хэлж чадаагүй гомдлыг
одоо бид нар уулзаж та бүгдтэйгээ уучлахыг хүсэж байна. Уучлалтгүй бас тий. Тэгээд ингээ тэр хүүхэд эднэрт бол одоо буруу байхгүй тийм ээ. Тэр би бол 100% зөв тэр улсын. Гэхдээ бидний хаяг юуг бол тэд нар олж чадаагүй бас тий. Бид нар тэрэнд гомдохгүй. А тэр хоёр хүүхэд бид нарт гомдсон байх. Тийм учраас уучлалтгүй яа гэж хэлээ да. Тэгээд нэгэн сайхан өдөр одоо хэдийд байдیں۔ Та бүгд минь тэр хоёр хүүхэд одоо хүүхдийг алтан шагаа хүүгийн минь ээжтэй ингээд уулзуулж өгнө гэдэгт маш их итгэж байна. Талигаа чахаас хойш 7-8 жилийн дараа болов гэж би бодож байна. 12 настай хүүхэд Америкнтэй хөдөө байж байна. Тийм ачин хүндэл тийм эцэгхийн тийм хүү байна гэж сонсож байсан байхгүй юу? Тэгэл бид нар бол сургаглал байдаг л да яг нь. Тэгэл ингээл таньдаг мэддэг хүн байна уу гээл техник одоо манай ээж их сургацсан одоо асуусаар байгаа техник сонссон байсан юм. Ахтай чинь ачаа айдлахын тийм хүү байна гинэ. 10 настай гэж байна гин. Тэгээ ачин горцсон тийм эцэгхийн хүндэл хүү байна гэж манай ээж хэлж байсан. Тэгнээс хойш дахиж манай ээж сургагын гараа чадаагүй байх. Тэгээ манай алтан шагыг тэгэл одоо байнгын одоо бид нар ингээл дүүгээ олж уудалцах юмсан. Ерөөсөө мөнхөн шүү дээ. Одоо би нэг альбом байгаад нэг за нэг хүн амтыг альбом иш үзээш гэх юм уу нэг юм хүм ингээл араас уухад би бол одоо манайх чинь төдөөлөмөөс одоо манай энэ ахын үгүй ээжтэйгаа байсан чил тэгэл хэд ах ихтэйгаа байсан чил ингээл ягч идэх байхгүй бид нар. Ерөөсөө байнгын ягч гэсэн бид нар бол мартааг байх. Ерөөсөө би бол тэгж боддог. Бид нар манай гэр бүлийнхэн манай ээж бид нар тэр хүүхдийг хэзээш мартаж байгаагүй байх. Мөнхөд ингээд сэтгэлд байж байдаг. Мөнхөд л хоорондоо за тийм хүүхд болсон болоо ийм хүүхд одоо төдөн настай байх хэвээр. Одоо хаана амьдэгдэм бол гадаад гараа явцсан болоо гүү болоо чимгэ эмч мэн хаана байдаг бол. Ингээл бид нас байнга ингээл хоорондоо дурсаж санаж тэгж байж байгаа хагам манай энэ хамгийн том ихч хүүтэйгаа нийлээ захав ицсэн юм лээ таны телевизэд. Тэгэл бид нэг наашаа исто яаран сандраа өмсөвтос багахтаа нэг солих хөвтсгүй зүгээр л чигтэй л наашаа дагцгаас л олсоод байна. Би сая бодож байлаа. Гэхдээ ноосон самцаж аваагүй юм байна шүү дээ наашаа. Би хамгийн ихэндөө би өрөөсө хачин чангал тавих хүсэж байна. Тэгж энэ юм хэлж чадахгүй хаа. Зүгээр л би нэг сайхан тавгуулэл, эгчтэй тавгуулэл, дүүгээ сайхан тавгуулэл тэгэл зогсож яхайг л өсөж гээ. Өшөө. Мэдхгүй наа. Өшөө тэгэл чаашаа сүлдэн тэгэл уулзчаал гой гой юм ярих байлгүй дээ. Гис лодж штэй. 36 жилийн турш санаж битгэрсэн энэ гэр бүлд бид эрэлийн үрдүн хэлэх цаг боллоо. Хэлэхэд зүрх шимшрэм хамгийн хэцүү мэдээг баг хамт олон бид дуулгана. 36 жил дүүгийн хайсан энэ ахトゥ нар биднийг ахынх нь хүү алтан шагааг дагуулад ирсэн болов уу гэсэн горилго тээж болон дохой бүрээс түүнийг хайж байгаа нь тэдний үйлдэл бүрээс харагдана. За таны ахын талигач ахын эхнэр Эрдэнэ Чимэг бол Очотор гэдэг хүнтэйгээр болсон. За гал алтан шагаагаас гадна 4 хүүхэдтэй амбал 5 хүүхэдтэй тэг гэр бүл болсон баамаа. Тэгэхээр тэр хүний хувьд л гэр бүлтэй болсон. За баярлалаа. За тэгээд алтан шагаагийн хувьд бол мөн гэр бүлтэй. За эхнэртэй 2 хүүхэдтэй байсан. Байсан гэж байгааг та ойлгож байгаа хэ. За тэгээд би танд бол яг өндөө маш харамсалтай мэдээг дуулгах чинь. Энэ хүү мэдээг дуулгах чаад намайг асуучлаарэ. Энэ бол алтан шагаагийн зураг. Алтан шагаагийн хувьд бол цэргийн хүн байсан. Харамсалтай нь 2016 онд ат төслийн улмаар хорвоогийн мөхсийг бол үтсэн байгаа наа. Энэ бол одоо ингээд та сонирхож олно. Ингээд алтан шагаагийн маань зураг энэ байна. Их нэртэйг амтах болсон. Таны ахта их адилхан малтай харагдчихсан түрүү зурагтаа харьцуулахад.
их орныхоо нэрийг хилийн чандатаас өндөрөөр дурсгаж мандуулж явсан сайн цэргэр байсан байгаа. Таны дүү бол Алтан Шагаа. За тэгээд аавтай хол маш адилхан. Тийм сайхан залуу байсан байх. Тийм тэгээд энэ бол одоо таны дүү Алтан Шагаагийн яг өөрийнх нь зургийн цамарлаг байгаа. Та бас аваад гэр бүлийнхэнтэйгээ сонирхож үзэх бүрэн боломжтой байгаа шүү. Тэгээд ийм харамсалтай мэдээд болож байгаа манай баг хамт олон бас уучлаарай гэж танаас уучлал хүсэж байна. За минийх ойлгож мэдлээ минийх бот. Их л харамсалтай юм бол сайхан залуугаараа хөрх юм хэдэн өнгөнэ? 2016 онд одоо 4 жил гарсан болж байгаа гэсэн үг. Тийм, хэдэн настай байсан байх нь тэгэхээр 80 30-д дээдээ л гэсэн үг. Яг л аавынхаа нас. Тийм бай. Аавтайгаа харилцаа. Хэдийгээр та бүхэн маны гэмиг бас ойлгох хэрэгтэй. Хэдийгээр та эдтэй энд орчлон 9 минут байхдаа уулзаж чадаагүйч өнөөдөр Алтан Шагаа өөрийнхөө аавтай. За тэгээд хүсэн хүлээж насныхаа айц хүртэл хайсан эмээтэйгээ одоо тий Тэнгэрд тэр уран маань уулзаад өнөөдөр та эдийг уулзуулах гүүр нь болж өгсөн бахаа гэж бодож байна. Аа баярлалаа. Яг үнэн л дээ тэр болт. Тэгэж хэлж. Яг одоо энэ цаг мөчид энд ингээд тед маань байхгүй байгаа ч гэсэн тий. За тэгээд бид нар бас нэгэн бичлэгийг бэлдэж ирсэн байгаа. Аа тэр бичлэгийг бас танд үзүүлэе гэж бодож байна. Баахан талаар надтай аа маань хайл өндөр нуруулах хүн байдаг байсан л гэж ярьжсэн л та. Тэгээд надад нэг зургийг хайлт харуулж ирсэн. Миний энэ өнгөрсөн ч гэсэн буу энтэй юм да миний ач мундаг ин л гэж дотор амир их ботал хатуусан тас үйл хайл авчил. Тэгээд яа хэний минь өрөөд хөөхөө хоёр ах. Энэ хоёр хүүхдийн хоёр том ачин өчөө хэч уулзсан. За ингээд бид нар ингээд өгөнө шинхээ энэ өгөөд нааша. Энэ хэдийг бол авчрахыг зарсан. Тэгээд харамсалтай нөгөө хойч инх цагтай адилхан бид нар нөгөө их дураараа явж болохгүйс учраас үлдээч хэлтрлээ. Тэгээд онлайнаар одоо боломж болцоогоор таны дүүгийн үр өдөн болсон хүүхдүүдтэй уулзъя гэж бодож байна. За адилхан байна уу хүүхдүүд? Адилхан байна. Хүүхдүүдийн хувьд бол эрхийг маш их хүсэж байсан. Бүр хитэн шинааргүй хонсон хүүхдүүдийн маань хувьд таны одоо дүүгийн эхнэр гэр бүл нь анхудаа таахдаг уудж байгаа болохоор өөртөө ирч чадаагүй ч гэсэн өөртөө сүү хадгийг дамжуулаад өгөөч ээ гэж биднээс хүссэн байгаа. Өөрөө байсан бол бас хадгаа бариад ирхэлсэн. Тэгээд энэ бас уудтай бич яваад байсан. Талайгач ахтай минь адилхан юм тэр жигэрэл байна да. Сайхан залуу байсан. Сайхан тэр энэ миний ахын энэ хүү бол их өндөр бас мундаг өндөр хүүхдтэй байна л гэж бодож байна. Адилхан юм харамсалтай нэгээд уулзаж чадсангүй юм боллоо. Харамсаж байна. Хамгийн хэцүү мэдээг тэдэнд дуулглаа. Олон жил хүлээсэн хайсан ах дүү нарын зүрх зүсэгдэж нүдэнд нь нулимс хурав. Би арай л хожимдсан байна. Хэдэн жилийн өмнө танаа нэвтрүүлэгт хандах байж тэхмээн тэд халаглаж харуулсаж суулаа. Дэлхийн нийтийг хамарсан цар дахал улс орон даяар дарахж байгаа энэ үед талигач Алтан Шагаан эхнэр хүүхдүүдийг авч явах боломж бидэнд олдсонгүй. Хэдийгээр уянга болон хүүхдүүдийн шинжилгээний хариу бүгд сөрөг гарсан ч тэднийг Улаанбаатар хотоос гаргах боломжгүй гэдэг хариултыг албаныхан бидэнд өгсөн юм. Тиймээс бидэнд нэвтрүүлгийн оролцогчийн аюулгүй байдлын төлөө анх удаа оролцогчнараа онлайнаар уулзуулахар боллоо. За бид бол энэ удаад одоо ковид буюу сар тахлаас болоод уулзалтаа бол онлайнаар хийхээр бол төлөвлөсөн байгаа. Тэгэд яг одоо онлайнаар Улаанбаатар хотод байгаа талигач Алтан Шагаагийнхаа хоёр хүүхэд болох Ингчин Тэмүүжин нарыг бол одоо талигач аавынх нь одоо ах дүү нартай бол уулзуулахад бол бэлэн болсон байна энэ цаг мөчид. Сайн байна уу? Өдрийн мэндэргий. За. За, миний хажууд байгаа хүмүүсийг харж байна уу та хоёр? Бидэнд загтэл битсэн аавынх нь одоо хамаатан цэцгэмээ хчин байна. За, сайн байна уу миний хүүхдүүд ээ. За, өвөөгийнх нь төрсөн дүү нь байна аа минийхөө.
өмнөгөө аймагаас ярьж байна. Тэл үчиж одоо та бүгдтэй хүүхдүүдтэйгээ уулзаж байна аа минийхөө. Харагдаж байгаа. Тод харагдаж байна. За миний хоёр хүү хэддгээр ангид сурдаг вэ? За за 7 6 2 сурд юм уу? За миний хоёр хүү сайхан байна миний хоёр хүү. За энэ одоо ээж нь хүрэлцэн ирч чадаагүй байгаа тий уянга ингчээ. Ээж жоохон хөвдөл нэг хүндэтгэл шалтгааны улмаас бол яг студийн байрны дээр бол хүрэлцэн ирч чадаагүй гэхдээ уучлаарай гэдэг үгийг бол та бүхнээсээ бол дамжуулсан байгаа. Тэгээд та хэд манай хөвдөл уцаар холбогдох бүрэн боломжтой. За тэмүүжээ ингчээ. Аавынх нь ахトゥ нар аавтай адилхан байна уу? Чатал энэ зүүн очих болно. Чатал энэ зүүн. За тэгээрэ миний хоёроорээ. Өвчин эднэ гайхуу одоо дулаараа дэрвэл очих гэсэн бодол байна. Хамгийн түрүүнд очиод тэмрэхийг хүсэж байна. Тэмрэхийг хүсэж байна. Эхтэйгээ ажиллах боддгийн байр эхчин ч гэсэн очих цаг тэмрэмэй гэж байна. Миний аав нь ямар хүн байсан юм бол зургийг харах юмсан. Тэгээд зургийг харж болох уу? Театрын хэр ажиллах юм бол бас гаццсан уу? Яаж гүнжинэс бүрэн харагдаж байна? Гэхдээ царайсаа харагдахгүй байна. Өндөр нам. Өндөр нам бол яг ажиллах ойролцоо юм байна. Амар гоё өндөр хүн байсан байна. За өөчн Одоо энд Оо метр ирэв үү гэсэн чинь. Талаагаас аавах нь багын зураг энд байна. Ясаа хэрэг юм бэ? Оо нэн байна мөн үү? Аха. Тот өдөө жоохон бүдгэл юм. Бүдгэл ажиллах юм би. Бүдгэл харагдаж байна. Аа одоо тот харагдаж байна. Оо амар. Оо бүр яг аав байна уу? Аавын царайтай амар ажиллах юм би. Яг ажиллах байна уу? Тий. Яг ажиллах байна уу? Оо, баргаа. Мороз хамруу аваад ажиллах уу? Ааха. Яг аав тэгтээ өвсөн л өөр болохоос тэрнээсээ яг аавтай ажиллах юм байна. За тэгээ эгэн залхуун заая бид нар бүгдээгээ залхуун заая уу? За. Тэгээ хэдүүл яа шүлжээ мүлжээ муу тэгээ би тэгээд ингээд өнгөж уулзаж гаваалаад Амба янз янз юм асуух тийм юм олж ирэхгүй ингээд байгаа болохоор сайн байна. Тэгээд бидээ холбогдъё. За. За түр биштэй. Баярлалаа. Ахин хаан амин үргэлжлэл болсон аж нартаагаан тэд уулзлаа. Амьдралдаа хизээж харж сонсож байгаагүй өвөөгийнхөн ахトゥ нарыг талигач алтан шагаан хүүхдүүд инхүү харлаа. Тэд нэгнэн танихгүй анхудаа нэгний харж байгаач ахトゥгийн холбоотой алтан яс цусаар холбогдсон бой за. Энэ яс цус нь тэднийг холбох хамгийн том хэлхээ юм. Онлайнаар талигач дүүгийнхаа хүүхдүүдтэй уулзлаа. За баярлалаа. За би одоо ахыгаа хүү болох алтан шагаа гэж хүүтэйгээ уулзах юугаар та бүгд мэн ингэж бас тавилын нэвтрүүлгээрээ хөтөлж ингэж хөөцөлдөж уулзууллаа. Ингээд дүү маань талигач болцсон юм байна. Одоо ингээд дүүтэйгээ уулзах чадаагүй ч бас дүүгийнхаа бас хоёр сайхан хүүхэд өртөө хань ижилтэй нь холбогдож онлогоор ярилцсаж одоо мэдэлцэж авлаа танилцсаж ингээд одоо та бүхэндээ баярлснаа илэрхийлье. Миний захидлыг хүлээн авч хөөцөлдөж одоо хаана байгаа бүх юугаар нь одоо хөөцөлдөж барьж одоо уулзуулж чадаагүйч бас хоёр хүүхдтэй нь уулзуулж холбоо өрж бид бүгдийг одоо ингэж ойртуулж холбож өгсөнд та бүхэндээ баярлалаа. За маш их баярлалаа. Та бүгддээ амьдралтай наз жаргал сайн сайхан бүхний хүсэн ёроо та хэд маань уртнасалж удаан жаргаарай. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.
За баярлалаа үзэгчдээ талын нэвтрүүлгийн маань энэ оны анхны дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. За бид талын нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаар угаа цар тахалтай энэ үед бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэж байгаа учраас захимаар бол уулзалтаа хийлээ. Ингээд энэхүү нэвтрүүлгийг бэлтгэхэд тусалсан Өмнө Говь аймгийн удирдлагууд болон онцгой айлын ерхий газар, эрүүл мэндийн газрын хамт олондоо талархсанаа илэрхийлье. Бидэнтэй цуг агаарай. TV8.